약간 슬라이. 머리를 쓴걸 빵 오르 오나 자다대들. 아 어떤 자다 사실 시험 어라 어라 부사가 라지 나한테 머리를 들었어. 엔 어떤 멀려 카메라 실고했지. 그리고 제 차가 닦아두고 사인했으니 그 더러 든든 닦고쳤어. 어떤 캐논이 홈스 빼고 비 차가 헤어 탈 후드 닦고쳤니 그 버터 지대가 없었어. 힘 불러 제 아무렇게 소름. 인 хүн байгаад энэ энэ намайг харж байгаа болов энэ одоо намайг муу унж байгаа гэж бодох болов гих тусам чи өөрөө ингээд дотроо бие бариад байгаа байхгүй бие барихгүй ингээд яг хойлохны нүгээр чин дээр чи ингээд чөлөөтэй давчихжээ шүү дээ яг тэрэн шигэл бодчих өмнө нь кино төрлөж үзээгүй тэгээд одоо миний анх удаа жүжиглэх туршлага байгаа тэгэл надад энэ үнэхээр сонирхолтой тэгээд энэ кинонд тоглохдоо зөндөө анх удаа юм гарсан. Тэгэл би одоо маш их таалаар таалал хааж байгаа. Чанга. Зүг одоо гол. За одоо дахиад явлаа. Стив тэгээ би бараг 2 жил холбоотой байсан. Тэгээд нийтдээ яг бүр салахгүйгээр 6 сарын хугацаанд бит хоёр хамтдаа бэлтгэл сургалт хийсэн байгаа. Одоо энэ баг мэдж Бямба хамгийн дотн хүн надтай. Яг юу нэг жил яг багт банк хаан байла. Стив бол бидний урмыг юусоо буглаагүй маш мундаг тохилсон. Тэгээ бид хоёрын одоо үргэлжлүүлсэн 6 сарын энэ бэлтгэл сургалтын хугацаанд бол үнэхээр их хичээсэн. Өглөө болгон хэл ярианы тасгал ордог байсан. Одоо бүгдийн эхнээс нь амьсгаагийн зүв тавихч гэдэг нь бүх юм дээр ингэ наривчилж ингэж оролцсон. Гэрэл модны хэсэг үзсэн. Яг камеран дээр яг монитор дээр яг амар хой. Манай баг өстөө амар хой гэдэг хийж байгаа ба. Энэ зураг өстөө янзи гэрэл уул давхартай янзи янзи. Би баяртай. Манай Стив маш тийм нарийн торгон мэдрэмжтэй. Хувь хүн нь асар зөөлөн юм ямар хичээнгүү. Энэ бүгдийн ард энэ хүний хичээнгүү зан чанар үнэхээр тус болсон. Надад урам маш их өгсөн би яадсан. Зонгов зон тайлгов кичмээр байна. Энэ Стив Морель гэд хүний харах царай шар тодорхой сүнс нь бол Монгол. Энэ хүн бол Монголд үнэхээр хайртай. Хил ярианы бэлтгэлээс ахуулаад тийм ээ майр унах, энэ кино цохол дээр гарах үйл явдал таарсан бүхэл бэлтгэл сургалтыг Стив нэг бүр зүрх сэтгэлээс өчөөж хийжсэн үнэхээр их талархаж байгаа. Хөвсөл продакшны хувьд зураг авалтын явцад бүх одоо жүжигчид уран бүтээлчдийн аюулгүй байдлыг хангахад маш их анхаарал хандуулдаг. Тэр ч утгаараа одоо Тэнгэрийн чон, Мортон Монгол гээд одоо орлон тоглогчдын энэ багуудаас мундаг уран бүтээлчдийг урьж авчирч ажилуулсан. Манай Тэнгэрийн чон багийнхаа жүжигчдийн мордыг үзэж байна. Яг надад хараа жүжиг юм шиг. Эти баумыки от хоши та, ой та подрос. Хоши, ой та чишин подрос. Бидүүд нэг харамсалтай бөгөөд баг зэрэг хүндхэн юм явдал тохиолдсон нь Мартын Монгол одоо орлон тоглогчдын багийн батхан бием баах маань зураг авалтын явцад хөлөө гэмтээсэн. Тэгээд энэ бол гинтийн явдал байсан учраас уран бүтээлчдэд бол баг зэрэг шокийн байдалтай орсон. Тэгээд зураг авалт маань тухайн үед зогсож байлаа. Батхан бием баах маань эмнэлэгтэй очиод хөлөө өмжлүүлээд бас амжилттай эдгэрээд тэгээд буцаад уран бүтээлдээ орж ямар ч байсан киногоо дуусгаад тэгээд уран бүтээл маань яг тэр зураг авалтын хэсгүүд бол үнэхээр гайхалтай болсон.